хүртэлхээр явагдана. Нэгдүгээр ээлжинд 7 дугаар сарын 8-наас 14, 8-аас 12 насны хүүхдүүдийг хамааруулна. Хоёрдугаар ээлж 7 дугаар сарын 16-наас монголчуудын 22-ны өдрүүдэд хичээл нь 13-аас 16 насны хүүхдүүдэд хамаарагдана. Энэхүү засланд бичгийн анхан шатны хичээл мөн урлаг спортын арга хэмжээний хэмжээнүүдтэй юм байна. Тэгээ сонирхсон хүмүүс Mongol Camps USA 2017 @gmail.com-оор бүртгүүлж болно. Эсвэл бол утасны номер 703 505 89 703 505 89 гэсэн дугаараар холбогдож болно. Чикаго хотноо үйл ажиллагаа явуулдаг American Family Insurance 9 дахь жилдээ үйлчилгээг амжилттайгаар явуулж байгаа анхны Монгол даатгалын компани та бүхэндээ бүх төрлийн даатгалын үйлчилгээг үзүүлж байна. Та бүхэн American Family Insurance-ийн бүхий л хүмүүс дээр очиж бусад зөвлөгөөнүүдийг авч болно. Монголын эмч нарын холбоо жил бүрийн хүүхдийн баяраар мөхөөлдөс болон айс кремийг тараасаар ирсэн билээ. Тэгээд аав ээж, хүндэт эцэг эхчүүд та бүгдийг бас эрүүл мэндийн зөвлөгөөг өнөөдөр үнэгүй үйлчилгээ үзүүлж байгаа юм байна. Энэ жилийн мөхөөлдөс буюу айс крем 600 хүүхдийн айс кремийг тараах юм байна. Энэхүү мөхөөлдсийг тараах оролцож байгаа Нарантуяа, Энх Амгалан, Долгормаа, Чулуун Цэцэг, Насаа, Гэ Оюун Чимэг, Инх Цэцэг, Жама, Одмаа нарт баярлалаа. Монголын эмч нарын холбооны тэргүүн Нямцүрэн. За, та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд хүндэт эцэг эхчүүд та бүхэн энэ үдшийг тэгэхээр хүүхдүүдэд баясгаж энэ нэгэн цагийг үр хүүхдүүддээ үр бүтээлтэйгээр өнгөрүүлэхийн сайхан мөчийг та бүхэн бэлэглэж байна. Ингээд Монгол Чикаго хот дахь Монгол хүүхдийн нийгэмлэгийн хамт олноос та бүхэнд баярын мэндийг дахин хүргэж байна. За, дахин нэг зар байна. Дараагийн зар бол Монгол бүх үндэсний Монгол бүхийн барилдааныг Чикаго Монгол сургуулийн албан дээр амраа За, энэ Чикаго хотын Чикаго Монгол сургуулийн хүүхдийн баярын өдрийн шадрын тэмцээн явуулж байгаа шиг байна. Хүүхдүүдийг бэлтгэн авч байна. Чикаго Монгол сургуулийн Шадрын тэмцээн. Амар баяр. Чикаго хотын Монгол сургууль болон Америкийн монголчуудын холбоо хамтран зохион байгуулж байгаа шиг байна. За, дараагийн асар дээр Trans America компани шиг байна. За, BT by NG гэдэг. За, Монгол бүтээх сургууль дээр зохион байгуулж байгаа зөнөө уралдааны 3-5 насны хүүхдүүдийг яг энэ мөчид цугларна уу гэж дуудаж байна. Эрүүл мэндийн холбоо. 3-5 насны бүх хүүхдүүдийг Монгол бүтээх сургуулийн зөргөө уралдаан дээр хүрэлцээхийг хүсэж байна. За, нэг Чикаго хотын хүүхдийн баярын өдрийн арга хэмжээнийг сайхан болж байна. American Family Insurance-ийн хамт олон энэ Өөрсдийн асраа байгуулсан байна. Энд Монгол мэдлэг сургуулийн хамт олон. За, та бүхэндээ Монгол мэдлэг сургуулийн Сайн байна уу? Аа, энэ дунд хүүхдүүдийн хийсэн зургийн уралдаан. Зургийн уралдаан болж байна. Өнөөдөр Чикаго хотын монголчууд Монгол хүүхдүүдийн баярын өдөр болж байгаа. Үүний хажуугаар баярын өдөр дээр. Зургийн уралдаан, шатрын уралдаан, гунигны уралдаан гээд маш олон уралдаан тэмцээнүүд хүүхдүүдийн дунд зохиогдож өргөн хэмжээтэй болж байна. Маш олон байгууллагууд бас хамтран зохион байгуулдаг юм байна. Ерөнхий зохион байгуулагчаар бол Америкийн монголчуудын хүүхдийн нийгэмлэгийн Амарсанаа эгч маань зохион байгуулж байгаа юм байна. Маш олон хүүхдүүд цугларчээ. Монгол хүүхдүүд маань хоорондоо найзаж нөхөрлөөд. За, тийч хүмүүс нэлээд хөөгнөрсөн байна. Тийшээ хэдүүлээ очиж сонирхоцгооё. Сайн мэнд юу вэ? Оо за, тэгэхээр энэ ч Монгол хуушураа энэ асар дотрыг зараад хуушур зарж байгаа юм биш үү? За, хаана вэ гэнэ? Cumberland, Chicago хотын Cumberland Pavilion гэдэг монголчууд их амьдардаг апартмент байдаг. Яг тэрний урдах талын парк дотор. За, энэ ч гадаа хүмүүс маань хуушур зараад маш их оочертой давхуул зарж байна даа. Хүүхдийн баярын өдөр маш өргөн хэмжээтэй болдог юм байна Чикаго хотод. Хуушур маань бол нэлээд ч оочертой байна. За, дахиад дараагийн юугаар оръё. Ерөнхийдөө маань хоёр дахь бүсэнд орчлоо. Та бүхэн хэрвээ хүрэлцэн ирж Монгол хүүхдийн баяр хамтдаа тэмдэглэхийг хүсвэл Павильон апартментын урдах талд байдаг парк дээр болж байгаа шүү. За, та бүхэн дахин анхааруулхад Монгол мэдлэг сургуулийн 3-5 насны хүүхдүүдийн зургийн уралдаанд хүрэлцэн хүүхдүүд Монгол мэдлэг сургуулийн төв асар Монгол мэдлэг сургуулийн асар дээр очоорой гэж дуудаж байна. New York Life компани хамт олон өөрсдийн асраа барьсан байгаа. А энд маань Чикаго Монгол сургуулийн хамт олноос мөн Америк Монголын холбоо хамтран 11-ээс 12 зохион байгуулаад Яг гоо зүгээр бас барьж нэлээд хүүхдүүд Тэгээ байгаад дээр нь барьж байна. Тий, Тэрнээс хойш байхгүй. Энэ чи Тий. Ерөөсөө энэ анхнаасаа ингэж зохион байгуулсан гэж яасан юм байна лээ тий. Аа, за, одоо харагдаж байгаа шиг байна. 11-ээс 12 нас. За. Павильоны урд талын паркт болж байгаа шүү. Ирмэн. Чикаго хотод Сэргэлэн зүйн. Энэ зохион бичлэгийн уралдаан. Чи хүмүүс бүртгэж авч байгаа шиг байна. Ирмэн үү, армун үү? Ирмэн. За, энэ Transamerica Premier Life Insurance Company хамт олон байх шиг байна. Өөрсдийн асраа хүмүүс харьцуулж байгаа шиг байна. Та бүхэн. Оо, ара иншүрэнс хийж байгаа гэж тий. Одоо аль За, дахин буцаад Beauty by NG хамт олон энэ Mongolian Health Association энд байна. За, тэгээд буцаад. Нэг хүн. Чи Америкийн family хамт олон болон монголчууд маань маш ихээр цуглажээ. За та бүхэн хүүхдийн баярт оролцохыг хүсвэл өнөөдөр орой хэд хүртэл үргэлжлэх юм бол? За ямар ч байсан павильоны урд талд байдаг паркт болж байгаа. Павильон апартментын урд талд байдаг паркт болж байгаа шүү.